За төвшөгийн подкаст эхэлж байна. Ирчүүд инхүү ярьсан байдаг юм аа. За 2020 оны хамгийн сүүлийн дугаараа хүрэхэд бэлэн болоод байна. Австри улсаас манай төвшөө маань бэлэн байна. За Улаанбаатар хотын Яармгийн дэнжээс манай очроо маань бэлэн болсон байдаг юм аа гэж. За тэгээд ерөнхийдөө бол 2020 онд бол бид хур бас энэ ирчүүд инхүү ярьсан байдгаараа бол бас нэлээх сэдвийг сөхөж ярилцлаа. Зарим нэг усуудчдагсан хамтдаа бас тэр сэдвийн хүрээнд бас өөрсдийнхөө санал бодлыг солилцлоо, тий? Тэгээд би ингээд ерөнхийдөө ингээд үг хараад ирчүүд инхүү ярьсан байгаа сэдвүүдэд ингээд арсаж чам. Хамгийн их одоо бид гурвын санаа зовж ярьсан сэдвүүд 2020 онд бол яг нөгөө нэгдүгээрт бол хүүхдийн хүчирхийлэл эмэгтэйчүүдийн талаар бид нар бас нэлээ ярьсан байдаг юм байна. Ер нь ирчүүд бид энэ 2020 онд ер нь ямар сэдв сөхөж юу ярьсан бэ нүгэ харсан чинь. Тэгэхээр нэг ийм байлээ гэдгийг бол зүгээр статистик өөрийнхөө хувьд статистик мэдээллийг бол хэлэхэд ийм байна гэж. За. За та хоёроор минь сонь сайх юу болов? За тэгээ 2020 оныг ер нь яг юу гэж дүгнээд ер нь дуусгах чинь та хоёр хувь хүнийхээ хувьд. За 2020 он болвол үр бүтээлттэй жил байлаа гэж хэлэхгүй ээ. Хэлэхгүй гэж. За. Тэг. Тэг ямар ч байсан эх орондоо тийм ээ. Гэртээ бас ирсэн 6 сарын 17-ны тэртээ 6 сарын 17-ны чартер нислэгээр одоо ирсэн. Тэг одоо хамгийн том үйл явдал одоо энэ л ах шүү дээ тийм ээ. Том амжилт. Гэртээ ямар ч байсан ирлээ. Эх орондоо ирлээ. Тэрний сайхан байна дээ. Тэрнээс ч тэгэд нам тавина дөө. Одоо цаг хугацаа чи хурдан өнгөрлөө. Хийж бүтээсэн чим нэг сүртэй аалаг тэгэл. Гэхдээ яг хөөе хатуу жил болол одоо дуусчих шиг үн тий. Дуусчих шиг байна да. Тий. За 2020 он яг үүтэй тэгэл одоо ихэнх хүмүүсийн хувьд их муухай жил байсан баха л та нөгөө нэг өвчин зовлон гэдэг тий. Тий. Надад бол ажгүй байла ололт амжилт ихтэй л жил байла. Гэр бүлийн тал дээр тэгээд нөгөө нэг хамгийн авто гоё юм чи би нөгөө хевлэмэл номоо нөгөө мөн номоо л хевлсэн. Тэр бол ямар ч байсан 20 онд хий гэсэн нэг ажил маань боллоо. Гэр бүлийнхаа тал дээр эхнэр өтөө хоёрын хувьд бас амжилттай зүйлүүд нилээдгүй байлаа байлаа. Би бол одоо өөрийнхөө хувьд бол 20 оныг нэг муу мухач гэж бодохгүй л байна. Яг өвчин зовлон гарч байгаа нь муухай боловч манай гэр бүлийн хувьд бол нэг айхтар муу жил бол болсонгүй. Ямар ч байсан бүгдээрээ эрүүл сарвал байна, ажил төрөлтэй байна. Тэгэл болж юм болж байна. Одоо 21 онд бас нэг бодсон юмнууд байна. Тэд нар маань юу болох нь вэ? 20 онд ямар ч байсан 21 оныхоо юмны одоо эхлэлийн тавьсан гэж хэлэх үү? Маягтай л байцгааж юм да. Тэгэл бүх юм төлөвлөгөөний дагуу бол 21 он ч гэсэн нэг айтахаа он болчих болов гэж найдаад байна. Тэгэл одоо тэрний төлөө зүтгэе. Аха. За 20 онд хүртэх ёстой юм аа хүртэл дууслаа да бид те. Ёстой тэгсэн ёстой хийх ёстой юм аа хийгээд хүртэх ёстой юм аа хүртэл дууслаа да. Би бас нэг талаар их баярлаад байгаа шүү дээ. Энэ өвчин зовлон гарсанд одоо муу ярил бахал та одоо тэгэхээр биш. Энэ нөгөө өвчин гарснаар дэлхийн нийтлэрээ хүл хорой тогтоод энэ байгаль бас нэг баг хэмжээгээр ч гэсэн сэргсэн болов уу гэж хувьтай бол хараад байгаа юм би одоо энэ жил өвөл энд ч гэсэн бас нилээдгүй хүүтэн байна. Жил ирэх тусам уулан тулаахан болоод ийсэн. Энэ жил бас л овоо хөөрхөн хүүтэн байна шүү. Тэгээ би тэрэнд нь бас баярлал байгаа болох хэвээр болдгоороо болж ин доо гэдэг. Энд тэргээр цас бас ч ихтэй л баг шиг байна. Тэгээд яг гоо байгаль маягт одоо баг ч гэсэн хэвэндэ орж ивэл бас уулан биднэрт л сайн хэрэгтэй баг тийм ээ. Яг нөгөө заавал хүн төрлөختөн гэдхээсээ илүү нөгөө нэг байгальд бас нэг хэрэгтэй юм болвууда энэ их хөл хорионы үеэр том үйлдвэрүү зогсож том үйлдвэр шимээ гэхэд ядчил машины хөдөлгөөн багаснаар нөгөө машинаас ялгаруулж байгаа хий багсан шүү дээ. Тэ. Тэгэхээр нөгөө нэг агаар тархах хий бас нэг баг хэмжээнд одоо хүн төрлөختөө өөрсднийгөө өвчүүхэн гэдгийг одоо мэдэж авсан болов яасан бол одоо юу гэж бодож байна хоёр. Заа тул чи мэдсэн болов эсвэл бол байж байгаа гарч ирээд таалан даа гэм одоо.
Харин тийм ээ. Нэрээ наадах чинь нэрээ бодож үзэж байгаагүй юм биш үү? Энд Монгол төртлөө айгүй хүүлтэрж байгаа. Дэлхийн уур амьсгалд бидний дэлхийн нийтээр одоо ингээд одоо стоп авсан байдал маань бас дэлхийн уур амьсгалд бас тодорхой хувиар бас нөлөөлж байгаа хта тий. Энд дээр бас ингээд нөгөө судалгаа хийдэг усуд бас гаргаж ирэх болов гэж бодож чинь тий. Э нилээдгүй хувиар бол би нөлөөлж байгаа болов гэж найдаад байгаа штэ. Аа. Тэгээд өвлөн сайхан өвлшг өвл болчоод ивэл л одоо бүх юм жам ёсороо явж хэл гэсэн үг үстэй юм. Тий штэ. Аа. Скоод одоо жил ирэх тусам өвл мөвл гэж штэ гурил байдаг болоод исэн мэт таа. Өвл мөн үг гэх юм. Манайс бацаан багчаач штэ амар хүүтэн нөгөө сургууль руугаа очихоор сурмус мормус ингээд цантаж мандцсан оролт моролт чи ингээд цав цагаан юм л явж идэг гэсэн мэт. Тий штэ. Хүүлгаар хөлтөөж алчих гал одоо тэгээ сүүлийн жилүүдийн өвлүүд ч тэ тэгээд бас нэр нь л өвөл болохоос шүү дээ нэг худлаа жиндүү тэ нэг жоохон худлаа өвөл болоод исэн үү гайгүй харин тийм ээ за 21 он одоо ингээд дутхгүй ирэх гэж байна 21 оныг юу гэж харж байна та хоёр хувьда нууц биш бол юу хийх үү тэ юу төлөвлөж чинь тэгээ бүгдээрээ магадгүй 21 оны сүүлээр ч юм уу заах ярьж ирсэн яг тэрийг бол хийцээ тэргээл те нэг гоё ам бардан байх чи билүү те нэг 21 оныг ер нь юу гэж харж байна биш нэг төрөл жилийн үдийд мань чинь бас нэг ингээ яриас суулсан ярьж ирсэн те тэр яриагаа сонсдог байж нэг яа юучсэн тэрийн даалгавар авах байсан байж шүү нэр тэрийг нэрээ сонсдог байж 21 онд тэгэл ямар ч гэсэн өвчин зовлон байхгүй болсон вакцин гарч ирээсээ тийм ээ Монголд нар вакцин хурдан орж ирээсээ хийх нэг нь хийлгээ хийхгүй нэг нь тэгээд юу ягаад нэг хийх юм хүсээд ах юм алга за зүгээр л ерөөсөө нэг юм энгийн амьдралаар тийм ээ ажиллаа хийгээл түгжрээл тийм ээ оо тэгэл стресстэй ч байна уу стрессгүй ч байна уу ер нь бол тэгэл өвчин зовлонгүй зүгээр нэг юм энгийн юм одоо нормал амьдралтаа л буцаж эргэж орохыг л маш их хүсэж ийн л гэж одоо хэлээ. Тэрнээс биш бол яг айхтар ажил хийх дээр төлөвлөөл ингээл юу яахгүй зүгээр сайхан л амьдмаар. Аа. Алцаал тийм ээ. Аа. Бужигналтаа л нэг байдаг шүү дээ. Нэг зам дээр нэг хөрүүл хийвэл хийчихэл. Одоо тэр мэрэг ч бас санах юм байна шүү дээ бас. Ааха. Тэгэхээр яг одоо тэмэл байгаасаа л гэж хүсэж байна 20. Удахгүй ах одоо 3-4 сараас нэг вакцин гарч ирээд Юу гэдэг энэ зун сайхан улсынхаа гой байгальтай хөдөө орон нутгаараа сайхан аяллаа л гэж бодож байна шүү дээ тий. Тэгээ хөдөө яваагүй баг 4-5 жил болчихлоо ч гэсэн 6 сарын 17-нд ирсэн ч гэсэн энэ зун бол бид нар юусе хөдөө өвч чадаагүй. За нэг л удаа тэрлж орсон уу юу л гэж шүү дээ тий. Тэгэхээр одоо энэ зун ямар ч байсан гэр бүлэрээ сайхан явнаар гэсэн хөдөө явна. Аа нөгөө явнаа тий нөгөө одоо манай аавын нутаг манай өвөөгийн нутаг Ховд аймгийн тэг 90 жил их ч 100 жил яг тохиож байгаа юм байлээ. Аа. Өөж. Тэгээ бас мэс сумынх нь бас 90 жил хэцсэн, 100 жил хэцсэн. Аав нэг хальтын яриахаа юу яасан. Яг ингээд аймагч төр, суманч төр ерөөсөө яг нэг тэгш онд тохиож байгаа юм байлээ. Тэр юу сайхан хөдөөр, тэг хөдөөр нутгаараа явна л гэж бодчих нь шүү дээ, тий. Аа. Гахалтай. За. Манайд бас энэ хөвсгөл мөвсгөл увс мөвс гэдэгтэй гой гой газрууд байна зургшиг газрууд тий. Зурган дээрээ сарахаар сты үнэн гоё юм байл шүү дээ. Аа. Тэг явнаа л гэж би ч бас бодолоо да одоо хин төдөд төдөд чиж яаж мэдэх одоо тэг 21 он одоо миний зүгээс бол бүх гэр бүлүүд эрүүл их байгаасаа гэж үсэж юм да. Аа. Эрүүл их л байвал янз бүрийн ажил төлөвлөд тэмө хийгээд гүцтгээд явах бол нэг саад үршээл гарахгүй байх л та тийм. Аа. Айл болгоо сайхан илүү бүтээ эрүүл их байгаасаа одоо тэгээд ийм байх гол үндэс нь бол хүн болгонд өөрт нь гарт нь байна. Одоо өөрсднөө энэ аюултай нөгөө өвчний үеэр эрүүл мэндээ сайн бодож одоо юу гэдгийг тэр өвж байгаа заавар зөвлөгөөний дагуу гараасаа угаах юм уу, зайгаа барьт юм уу? Одоо өвчнөнтэй газраа явахгүй байт юм уу тэр одоо хүний өвгөнд цаа орж ивэл тэгэл ирүүлэнх байх байлгүй те тийм штэ хаагүй тэгээд том толгойдсаа сүулт нь уйлаад одоо яах вэ өнгөрсөн амьдрал бол штэ тийм ээ энийг ч хараагаад ямар ч нэмэр байхгүй тэгэхээр одоо дор дороо өөрснөө ухамсартай байгаа л чи амьд байх бол чиний асуудал гэдгээ сайн л мэдчил байх хэрэгтэй болов гэж бодоод байна л та
Тэгэхгүй тэгээд хүний өмнөөс амьдрж байгаа юм шиг очиж өвчин тусчаад тэгээд хүн болгоод хондоод явбал бас зүйл юм тий. Тэгээд тэр одоо өрх болгон ирүүл их байгаасаа энэ төр гэж хэлэхгүй өгөх одоо. За за за. Одоо ирүүл их л байх юм бол бас ид баялаг юм юм гэдэг чи одоо тэгээд цаанаасаа ажил хөдлөмөр хийж байгаа хүн даривжаал одоо тэр нь их л болох байлгүй тий. Хоёрс нэг шүлэг үчдэг хүн гэсэндээ хоёр агаар гэсэн мөр өдр хэллээ шүү дээ. Тэ хоёр анзаруу гоё. Үгүй. За. Ажил хөдлөмөр хийдэг хүн арибжаа цайхан байх байлгүй тэгэл хэлж байгаа шүү. Аа. Тийм шүү дээ. Хоёр агаар гэсэн бүр гүнээсээ хэлж байгаа. Бүр тэр углуурганаасаа л яваадах шиг байна та тий. Аа, хотоодныхоо мухраас хэлж байгаа юм да. За тэгвэл тийм өрхөл байна та. 21 онд ном дахиж ном гарах уу? Одоо гарыг гэж бодоод энэ одоо надад нэг юу байна нэг асуудал байна. Ном маань ууланч бэлэн болчоод энэ тэгээд редакторын асуудал байна. Миний хүсэж байгаа редактор бол яг нь миний үеийнгийн тийм дажгүй ном юм редакторлдаг хүн байх юм бол надад уулна их зүгээр байна. Хэрвээ болдог бол бас юмэг аримтгүй сонсч байвал надтай холбогдох юм бол бас өөрөө ярьж хөөрөө тий. Наа цаануугаа мэдлцээд гой ном редакторлах хүн байх юм бол надад хандасаа л гэж бодож байна нэрэ. Зөв зөв. Одоо энэ хоёр дахь ном дээр нэг жоохон хариуцлагатай байгаад тиймэрхүү редакторын төрөөс сайн хийлгэж мэлгээд гаргахгүй гаргах чийл гэж би ер нь бодож байгаа шүү 21 он. Гэтэ юу ч харж л бай. Одоо ч биш нэг нөө цаг үеийн байдал ийм сонирн байгаа болохоор бас нэг одоо би гаргаад ал юм ал ич гэсэн юм. Яг одоохондоо бас тийм хүсэл нөгөө жоохон баг болчиход байна л да. Бүхэн 20 байх юм бол би ном гаргаад явах үү тийм ээ. Бүхэн 20 байгаа да. Тийм бүхэн нөгөө карантинда байгаад ах юм бол одоо мань ном гаргаад хэцүү болно юм шигтэй. Бүгэн баг тэр тусмаа юу юм шүү. Хүмүүс ч өгшөө гарч орж болохгүй нөгөө номын дэлгүүрүүдийн ч бүгдийг хаацсан юм билээ шүү дээ. Бүгд ном их ч хөргөлттэй байгаа. Хөргөлттэй байгаа. Тийм 20 мянган төгрөг явж байгаа юу тийм. Тийм шүү дээ 20 мянган төгрөнөөс дээш үнгүй өргөж өгч байгаа. Тий. Хүргэлт нь бол байгаа. Харин номч яг нь одоо өстэй хаш. Жиг хашраадаг цаг л байгаа юм шүү. Тий. За тэгвэл аали. Юу ажилтаа болов. Тэгээ 21 онд болохоор хэрвээ энэ нэр өвчин зовлон карантин дээр гайх байх юм бол бид гурвын бүр нэг дээрээ сошиал яриад байгаа тий. Хин төвшөө маань Монголдо ирвэл тэг уулзалт яа гэдэг ааш шүү дээ тий. Ер нь гайг байх юм бол танайхан нэг Монгол руу ер нь зуны цагаар ирий гэдэг ааш шүү дээ. Одоо боломж олдох юм бол энэ зун явах гэж чадсангүй шүү дээ. Дараа зун нэг явуул явъя гэж бодож шүү дээ. Түүнд мань ганц юм бариад очий. Тэгээч. Энэ дээр хоёр шам үрцээ аваад байжгаарай. Би нэг ганц юм өгтлөө тэгээд нэг очиод уулзалт. Тэгээ. Дээр уужсэн хар пивэ хар пивэ. Тэрийг аваад хүрээдэг. Тэгээд хэрвээ юу яавал бүгдээрээ нэг гоё яг нэг андаар гэдэг үү яг гээд гоё уулзалтаа яривал их юм ярих байхаа гэж бодчих байна. Тэ. За тэгээд өнөөдөр бол нэг жоохон би нөгөө шинэ жил болж байгаа бас ингээд оны сүүлчийн өдөр болж байгаа учраас тухайн оныхоо 31 тэ. Тэгтээ шинэ жилийн холбогдлолтой юмнууд яривал яах вэ гэж бодчих байна. Тоёрт одоо яг шинэ жилтэй холбоотой гоё дурсамж гэдэг юм уу? Хогийн явдлууд ч гэдэг юм уу, тэ? Нэг тийм мартагдгүй тэр жилийн нэг шинэ жилээр нэг тэгжээж үлээ гэсэн нэг тийм сонин содын юмнууд юу вэ нөхө? Сонин содын юм надад шинэ жил гэхээр мандрын үнэртэй дээд гэж шүү дээ. Энэ чинь олон хүнд бас үнэртэй шүү гамаа. Тий. Тэр одоо яг тийм тэр үед эсвэл юм жоохон баг ховор байсан болохоор тэгж гинөө эсвэл мань бас гайхаад ийм гэж шнээ эсвэл тэр үеийн мандрит тийм их хүчтэй үнэртэй байсан болов уу байл бүтэ. Ааха. Аа миний баг юм ховор байсан болохоор тэгдэг бах тий. Тий ховортой холбоотой байх бах гэж бодоод шнээ. Тий бид нар бол маш баг их одоо мандринаас гадна тийм хорц үнэртэй юм их баг үнэртэтгэл байсан бах. Магадгүй тэ нэрэ. Тэгээд тэрнээс илүү манай хожаанууд эрэлттэй ирэхгүй жоохон их орж ирсэн баг. Дээрэс нь манайд өстө нөгөө шинэ жилээр л баяраар л мандрид идэтгэл байсан баг тийм ээ. Өмнө нь бол нэг айхтар идэтгэл байдгүй. Тэрнтэй холбоотой гэж маань. Тэгээд шинэ жил болохоор
Магадгүй л хэрэгтэй. Одоо бол хүсэл тэгэл бар төцнөөсөө ороод мандрий аваад идсэн ч одоо болохоор шүү дээ, тийм ээ. Тийм шүү дээ. Одоо ч одоо баг өдр болгол мандрий идчихэж байгаа байлгүй дээ их хүмүүс те. Тийм шүү дээ. Авч идэг өөр нөө ширин дээр Джеймс хүмүүс тавьчихсан. Тэгээр бодоод тахаар шинэ жил хүүхдийн баяраар л ганцхан торт морт идэх үйлс юм шүү. Тийм. Манайх чи нэрээ баг тэрдэг байсан шахуу юм байна шүү. Хүүхдийн баяр шинэ жилээр гэхдээ Манайс бодолт яг одоо зах зээл мах зээлийн эвгүй тэр одоо юу гэдэг эдийн засаг хямралтай ч гэдэг юм уу тийм үе мууийг бас би ч одоо эцэг эхийнхээ буйнаар нэг зовлгүй туулсан санагдаад байдгийн. Карт мартнд одоо картны бараа мараанд ойчлж талх малх аваад тэгжсэн ч гэсэн ямар ч байсан үсэхгүй давсан байгаа юм. Манай аав шир хоёлоо нөө төрийн албаа гэж. Тэр 5 хүүхэдтэй айл واخгүй юу? Аа. Манайс заримдаа боддөг шүү дээ. Одоо би 4 хүүхэдтэй ингээл гэрмэрч хуугалдаал ингээ байж хад боддөг юм. Манай аав ээж хоёр яаж бас л ингээл байж исэн бах та гэд. Заримдаа ч бас нөгөө нэг хэрүү шуугаа ихтлээс хэцүү. Тэгэхээр л одоо тэр хүнд үеийг тэгээд эцэгхийнхээ бойноор бас хөөрхөн мэдлгүй л давцсан байгаа шүү. Манайх ч бол бас төсвийн ажилтан байсан болоод тэгсэн үү? Яс мэдхгүй одоо тэгээд Манайс заримдаа тэрийг бодоод идэв чинь 5-5 хүүхэдтэй тэр хэцүү цаг үед чинь тэгээ хүүхдүүд нь тэрсэх нь тий. Тэгэхээр чи яг нөгөө нэг хүүхдийн нэг ихэддэг үе хүрээл ирэхээр би чинь дүүтэйгээ эхтэй дүүтэй чи 1.5 ойролцоогоор 1.5 жилийн зайтай байхгүй. Ааха. Тэгэхээр л мань хоёр чинь тэр гэдэд ихсэн юм шүү дээ. Тэг нь шүү дээ. Тэг шүү дээ. Тэгээ яг зэр гэдэд ихсэн үе нь яг хэцүү цаг үе байсан байгаа байхгүй юм өсвөр наснд шилжилтийн наснд очоод ааа тэгэхэд тэр үед л бас л тэгэл үсгчихгүй хүн шиг тэгэл бас л том болгоцсон байна гэхээр бас ээж хоёрыгоо их мундаг байсан байна л гэж л заримдаа бодоод ий тийм би за тэгэл шинэ жилийн нөгөө нэг сэдвийн картын бараа руу баг авчиж байгаа шүү яа Тийм гоё. Гоё дурсан ярилтаа. Та хоёр одоо уучка та хоёр гоё тэмдэглэж ирсэн шинэ жил ч юм уу нэг гоё дурсам сонсомоор ах чи карт руу оруулаад. Харин тийлээ. Оо дурсам ч гэдэг чи одоо. За чи бод. А байна ч юм уу? А за за. Болохгүй дурсаж ороод ирсэн гэдэг. Нэг юм байна. За. Яа очроод бэлэн байгаад очроо ярьж байгаа юм. Холбоотой нэг За. Надад бэлэн байна. Надаа юм би хоёрын нэг талаар ярмаа санагдчихлаа. За. За эхнийх нь болохоор төвшөө мэднэ дээ би чинь нэг гидс муутай гэж тийм ээ. Аа. Яа чи арай тэрийг ярих гэж байгаа биш үү? Мишээс тэр чинь шинэ жилээр биш шүү дээ. Аа. 2010 оо гэхдээ ер нь айтлахын зав. 2010 онд би чинь нөгөө хятадд дайланд оюутан байсан. Аа. Тэгэл яг 31-ний орой болоод бөөндөө цуглараад ингээл тэр Монгол оюутнууд бүгдээрээ нэг юм солонгос оолны газар цуглараад он гаргана гэж гаргаж байгаа байхгүй юу? А танаа сургуулийн Монгол оюутнууд юм уу? Тий, манай сургуулийн Монгол оюутнууд чинь нэг ойролцоо нэг 20-30-аад хүүхдүүд байсан байхгүй юу? Тэг яг санаж байна 2010 онд байхгүй. Тэг яг он гарах мөчид миний гинц өвдөд. За. Тэгээд наал дотор авч байгаа лон гарахчихсан байтал байдгүй. Жарлан дотор тийм хүмүүс нэг тийж ярьдаг шүү дээ. За оноо яг хаана гаргасан те? Аа. Тэр жил ч ингээд тэнд байдаг гээл нэг ер үн ч юм уу худлаач юм шиг ярьдаг шүү дээ. Тэгэл бааранд гаргажлахгүй тэг юм бол тэр жил ч ингээд бааранд байна ч гэдэг юм уу. Сохтуу гаргажлахгүй тэр жил ч ингээд сохтуу байна ч гэдэг юм уу. Тэгэл. Тэгэд бид 2010 онд тэг 0-д гаргаад тэгтийн бас нэг 0-оос нэгч салаагүй бас нэгч юу ягаагүй л 11 оныг дуусгаж ирсэн. Өө зөө зөө. Тий аа. Хоёрдугаар тэгэх юм бол энэ бас их юу. Манай эхнэр яг солиут харж агаад хүслээ шимдэг байхгүй юм. Хаа за. 12 сарын одоо 31 яг он солигдох мөчид. Тэгээд хүслээ шимнээд хизээч тэр хүслээ хүнд хилдэггүй те. Аха. Тэгээд тэр нь жил болгон бэлдэг гэдэг байхгүй. Па. За. Тий. Тэгээд бид хоёр ч одоо 7-8 жил одоо суугаад 7-8 жил за багт 7-8 жил болчихлоо шүү дээ.
Тэгэд нэг ихний 2 жил 3 дахь жилдээс биш нэг итгэдэггүй байж байгаа нэг 4 5 дахь жилдээс би бас хүслээ шимдэг болцсон юм. Алтны дэрэгдэхгүй шаарлна. Гэтэ яг үннийг хэлэхэд би нөгөө хүслээ шимнээ тухайн үедээ шимжээд дараа сарын дараа мартчихдаг хгүй юу шимнээ. Манаа бол бүр нэг бүр хар багаас тэгээ явцсан учраас хэзээ ч тэр жилийнхэн хүслийг ерөөсөө мартдаггүй. Тэгэл яг л ингээд одоо юу гэдэг нь 31 одоо ингээд маргааш хүслээ шинэх бол өнөөдөр боддог ч юм уу те түрүү жилийн үед би ингээд шивнжээсээ миний бүх юм биелсэн байんだ гэж боддог нэг тийм хов хүний тийм соёл байж байгаад яс соёл байж байгаад одоо ингээд гэр бүлийн одоо юу бас юм да гэж одоо маргааш бас хүслээ шивнэндээ солио тарангаа чи тэгээд юугээ биелдсэн нь өөрийнхөө шивнэх хүслээ. Одоо би бүр цаасан дээр бичээ гэж бодож байгаа. Аа за за за. Бичээд. Аа. Тэгэд ёлкнд ёлктойгоо цог хамт хураачий гэж бодож байгаа байхгүй юу? Аа за. Тэгэд дараа жилийн үдит чинь нөгөө юугаа ёлкоо гаргаж ирнэ шүү дээ. Засан шүү дээ. Тэгэхээр тэр чинь гараад ирнэ шүү дээ. Тэгэхээр яг биелсэн байна уу, билээг байна гэдэг үсгэхэд байгаа байхгүй юу? Тэгэхгүй би яг мартчихдаг байхгүй юу? Аа нэрэ наадч айгүй гоё юм биш. Нэрэ тэгчмээр юм байна те. Ёлктойгоо тэгэл хураачмаар юм биш үү? Тэ хураагаад хураагаад тэгэл дараа жилийн үдэд гаргаж ирэл нэг уншаал нэг а би хэлсэн мэн билээг байна гэдэг л бас тийм нэг юу байгаад байгаа маа. Манай хүн бол яг яалт шиг олон жил бүр хар багаасаа хүүхдээсээ тэгээ явцсан болохоор ер нь ерөөсөө санаанаас нь гардаг юм. Тэгээд ч энэ урлагийнхын чинь нэг муухай ой тогтол сайтан шүү дээ нэг баах нэг жүжигин юм зөм цээжж мэжж каноны юу яасараагаад үнэн ой тогтол сайтан шүү дээ. Мар тэдэн сарын тэдэн тэдэн цагаар чи тэгэж хэлжсэн гэвэр хэлэх нь холгүй байгаа юм чи. Аха. За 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 ямар сони нэр наач гой айд өглөө нэр. За. За төвшөө санснаа. Оо би чор хүслээ шивэмдэг юм уу юм бодоод байна. Нэр гой юм бэл. Аха. Яшкан да хэрэгтэй дэшээ тавьчих хүн хүрхгүй дээл гэж бодоод байна. Оо бадарс яманач яранд нь орцсон сууж. Тэр чи юма яриэр үгүй шээ. Ман бодчихлээ. А. За надад ч одоо яг бас ингээд шинэ жилтэй холбоотой сонин содон гэх юм бол сая хэнийг сургуул ярьсан чи яг нөгөө хамгийн их сонин бас шинэ жил гарч ирсэн бас Солонгос сургуул нөгөө сурж ах үедээ хамгийн анхныхоо очисон жилээ. Яг 31-ний орой өмнө нь бол дандаа Монгол байж ах хугацаанда одоо нөө шинэ жилийн 31-ний орой олвол ингээл амар үл хөдлөнтэй гэр бүлтэйг айгу гоё байдг байсан. Тэгээ яг анхны нөгөө Солонгост яг очисон жил солонгосчууд яг 31-ник болвол нэг тийм сүртэй юу яадгүй шттэ. Одоо Christmas гээд. Christmas л мундаг тэмдэглэждэг бол бас яг 31 он солигдоход бол тоодг байхгүй. Тэгээд би яг 31-ний орой нэг найзтайгаа за арайчтай гээд тэгээ би дэлгүүрийн гадаа битээр байж ирсэн. Хоёулахна байж ахаар айгу утгагүй юм а. Ядаж нэг олон хүнтэй газар очивол яасын гэд. Тэгээ олон хүнтэй газар игээд хамгийн их хүн цугуулсан нэгэ дэлгүүрийн гадаа яг он гаргаж ийсэн. Тэгээ дэлгүүрийн гадаа хоёулахна шампансыг буудуулаад тэргээр явж ийсэн дэлгүүр өсч ийсэн ус бол гайхаж битэнийг харж мараад нэг мэдрэл уутаа нэг хоёр ааз одоо нэг дэлгүүрийн гадаа шампансыг буудуулаад хоёулахна хөөж ууж муугаад тэгээ тэр их сонин санагдаж ийсэн. Тий. Тэр их сонирм байлаа гэж. За. А, манай ихнэртэйгээ анх нийлчээд нэрээ гудамжинд нэг он гаргацсан юм биш үү? Гадминд ойжгаад хоёлаа нэг хамаатны ахыхаас нь хөгжим аваад ирээгээд он гарахаас өмнө хөгжим аваад ирээ гэж явжгаад тэгээ хөгжим авцсан явжгаад амжилгүй цэцэрлэгийн саадан дотор явжгаад он гаргацсан юм биш нэрээ. Тэр их сонирл. Тэгж нэрээ гудамжинд ямар ч бүр юугүй ёслол төгөлтөр байдлыг нэг онгаргасан юм байна. Тэгжл нэрээ би одоо хүртэл санах удаага тэгж нэг тэнэг онгаргасан юм байна. Хамгийн сонио онгаргаж ирсэн юм. Тийм, бусдаар болвол тэгэл яг гэртээ бэлэн байдалтай нөгөө цагаа үлээгээл байж идэг ш. Та тэгж онгаргадаг уу? Цагаа үлээж агаа шампанс бодуулаад нэг юм орс шкал ах шиг байна тийм ээ. Тийм л ах. Тий, орс шкал. Манайхын чинь бас яг өг нь болвол цагаан сараар чи бид нар бас яг одоо юу болоод байгаа шүү дээ. Одоо Аз югээрээ олдвол тий. Аа. Цагаан сар өнгөрч иж одоо баг он солигдсон одоо ямар жил ирэн ч гэдгийг. Одоо ямар жил ирэх вүлээ? Тий, тэгээ одоо өнгөрч жилтнүүдийн жил нь орно шүү дээ.
Сууд мод сууж байгаа газар мадраасаа харахгүй бол буруу зүрх юм дээр суусан байхгүй. Эрдний зүйлээр бөөжөө байдаг. Наа чи хулганы дуу шүү. Ирүү цагаа хулганы дараа ивэр сүүлэн тэнцүүхэн байдаг гэл тэгэл. А тийм шүү дээ. Ивэр сүүлэн тэнцүүхэн байдаг эцэндээ те. Үхэр хоёр жилээ гэдэг. За. Үхэр хоёр жил. Чи нэг гитардад наадхаа гоё дуулахчих шүү. Цагаан сараар мачаа сурчаад дуулъя заа ёо. Бүгднгийн наар. Би гэдэг ер нь бол бүгдийн мэднэ. 12 жил дуулах бас гоё шүү дээ. Тэгээ жоохон сана. Ер нь бол бүгднгийн мэднэ. Цээдлжсэн юм. За шинэ жилээр сонирм бэлэг авч ирсэн тохиолдол байгаа юу? Тэрийг нэгдүгээр асуумаар байна. А хоёрдугаар би одоо л надад бэлэг өгдөг нь бол айгүй ховор болсон байхгүй юу? Тэгээ тоойд одоо ер нь бас бэлэг хүн өгж байна уу? Эсвэл ер нь тэр бэлэг өгдөг юм нь хэдийгээр дууссан бэ? Тэр хэд хүрээл ер нь бэлэг авахаа болсон бэ? Оо бэлэг тэгэл үргэлжлээ л гэдэг юм шиг санагдаад. Ээж бол өгөөл өгдөг шүү дээ. Одоо маргааш бидэд бас ээж аванд очин тэгэл. Билгтэй л байх байлгүй дээ. Тэ? Ямар ч юмсэн өгөөл л ийм тэгэл манайх чинь нэг айлаас гурууллаа. Дээрээ би ихчтэй доороо дүүтэй. Тэгээ бид гурав чи өөрөөр нь гэсэн нэг аймстай. Тэр аймстайга нэг аймс өөлөгчдөг. Оо заа. Тэгэл тэрийг тий бас яг л тэгж айгүй олон жил явсан шүү дээ. Хамгийн гол нь тэр аймсуудаа бид тэр өөрсдөө ойсон. Аймсан дээр их нэрнүүдээ бас бүгднгийн өөрсдөө ингэж хатгаж нэрээ биччихсэн тэгэл. Тэгэд манах чин одоо боддгийм аа яг хуу бид эдийн нэг бид гурийн нэг гацур байдаг байсан орсоос л авчирчсэн баг дээр үд одоо манай хамаатны ах руу шилжсэн сурагтай тэр их их гоё гацур байдаг байсан одоо тэр одоо тэр би болж үл хармаар санагдаад байдгийн тэрэн дээр өлөгчсэн нэг юм хэврэхэ нэг орс бас нэг юм тоглоом байдаг байсан жоохон хөрөөг үйл хагарчдаг тийм ээ Тэрийг сүулт ихч бит хоёр яг тэр тоглоомоо яг хувааж авч ирсэн байхгүй хоёр салгаж хувааж авсан. Гэтэ одоо яг миний салгаж авсан тоглоом одоо баг хаа нэгэн бол сайн бас мэдэхгүй л байгаа юм. Энэ жин шинэ гацуур авсан, шинэ юу авсан тэгэл нөгөө юунууд одоо бодвол нөө лагерийн контейнер дотор л явж идэг л бах та. Тэгэ одоо шинэ одоо бэлэг гой бэлэг авч ирсэн гэхээр яг ч одоо санахгүй байна бас. Бүр хамгийн тултай тухайн үед яг заавал аав ээжсэн шүү. Өөр усуудаас ч юм уу яг шинэ жилийн бэлэг гээд авч ирсэн. Сонин бэлэгч гэдэг юм уу? Өөр хүнээс ч бол өстой авч үзээгүй. Ер нь бол аав ээжсэл авч ирсэн баг. Тэгээ бид нар чи ингэдэг байсан нөгөө хүүхэд багч нөгөө улаан амьсан дотор бид нар чи өвлийн өвгөн дотор захиагаа бичээд. Тэг чи минийх бол. Өвлийн өвгөн дотор бид нар захиагаа бичээд тэгээ тэр амьс руугаа хийчдэг байсан багхгүй юу? За за тийм. Тийм би нэг пэйж миний хүч. Гарч ирсэн. Хатагарай. Тэгэд тэрийг ээж ав. Тэр чинь нэг ёлко зассан өдрөө захиагаа хийдэг байсан багхгүй юу? Тэгэхэр чи нэг 10 хоногийн өмнө ёлко застдаг байсан шүү дээ. Тэгэд ээж ав яг уу тэр захиануудын нэг орой унтсан хаагаар уншиж үзэл тэгэл яг тэр тухайн бэлгийг бэлддэг байсан байхгүй. Тэгэхээр яг тухайн үедэд ямар бэлэг авмаар байсан тэр л эртэл байсан байгаа юм. Тэрнээс ш яг бүр ингээд юу яасан юм яг гоё бэлэг санаанд орохгүй л байна. Оо танах ч тэгвэл аимс маимсаа өөртөө ингээд оюулаад ингээд өөртөө шинэ жилд ёстой ач холбогдол өгч баярлдаг байсан юм биш үү? Бүр багаасаа тий. Тий, ачаал. Оо, тэгээ дээрэс нь уучлаарай. Ахаад нэг нэмээ нэмэт хэлчихээн. Манай ээжи хамгийн баг туу шинэ жил хийдэг байхгүй юм. Аа, одоо юу гэдэг цагаан сарыг бол нэг томууд хийдэн шүү дээ, тийм ээ. Тэнгүүд л ээжийн талаас болохоор хамгийн баг охин нь болохоор шинэ жилийг яг хийдэг байхгүй. Тэгээд хамаатныхоо бүх жоох хүүхдүүдийг гэртээ авчирчаад тэгээд шинэ жилийн гоё ингээд тоглоод, тийм ээ. Тэгээд бүгдэнд нь бэлэг өгөөд юм гаргадаг. Тэр мөч бас их гоё санагддаг. Тэдний доцоод маа жүжээ гэж ярьдаг юм л та. Жүжээгэнд очих айгүй гоё байдаг байсан байхгүй юу? Тэгээд тэнд болохоор ээж аваад ирэхгүй. Зөвхөн хүүхдүүд л орж ирдэг. Ээж аваад нөө буулгачаал яваад өгдөг ч юм уу те. Тэгэл тэднийд чинь ингээл бүтэн өдөр чингээ буужигналтаа л ёстой л нөгөө мандрин, кола, торт ёстой нийсэн салаад шарсан дахиа. Тэрийгээ мартаж болохгүй. Шарсан дахиа, ананастай шарсан дахиагаа идэл тэгэл бүгдээрээ бэлэг аваад орой 4 5 алдад хэрдэг байсан. Тэр уламжлал одоо бол байхгүй болсон юм шиг байлээ. Тий. Тэрийг харин би бас жоохон сэргээд юм уу гэж бас ер нь бол бодоод байгаа. Эхнэр бид тоор ярьжгаад том хүн байхгүй. Дандаа хүүхдүүд. Одоо хамаатны хүүхдүүд л байна. Тэгээд
гой хөтөлбөр зохиогоод гой ингээд нэг өдрийг хамтдаа өнгөрөөдөг. Тэрийг бас сэргээд юм гэж бодож. Тэр бас ингээд юусе санаанаас гардаг байх. Шинэ жил гэхээр л одоо манай жүжигийн юу жагаах жүжиг хоёрын ингээд юу санаанд ордог байс. Оо ямар гоё юм бэ. Маш их та гоё төсвөр төвчээр шаардсан байна. Одоо бүгд нэг төр бүжиг гарч бас. Жүжигч бас л төвчээртэй хүн байш үү гэсэн. Тэгээд үнтэй цайтай бүх юма дээсэн тавина шүү дээ. Хагаж болохгүй. Бүх юма цэцэг мэцэг сүмдэр бүмдэр бүгднгийн дээсэн тавиад тэгээд тэнд чи өдөр чинь зөвхөн бүтэн өдөр чингөл юу яадаг байсан. Тэгвэл одоо том жижиг бахан нээсэн хөвгдүүлж яаж хөрхгүй газаргүй божигнуул нь шүү дээ. Тийм бай. Ална ална. Биш танаа гэр бүлийн наад уламжилчин ямар гоё юм бэ те. Айлын баг нь шинэ жилээрээ ёстой гоё юм бэ. Тий, хамаатныхаа бүх хүүхдүүдээ баярлалтдаг. Баярлуулчин. Аа тэгээд айлын хамгийн том нь бол хайштай том дээр бүгдээрээ очиж золгодог юм чи. Том нь тэр цагаан сараа зохион байгуулдаг. Тэ? Тий, тий. Танах чи айгуу гоё тийм зохион байгуулалтанд айгуу гоё ордог. Ийм юу гэр бүл юм биш үү те? Тэ нөгөө өвөөчн манай өвөөчн одоо нөгөө эрхүүгийн консул гэсэн багхгүй. Аа. Тэгэхээр бас нөгөө айгүй орш шоколадтай. Ерөнхийд бол бүгдээрээ ингээ орсоор ингээ дамжцгаацсан болохоор энэ шинэ жил гэдэг бас баярыг бас айгүй тийм өргөн тэмдэл. Гэтэ одоо яг үнэ хэлэхэд жоохон байцсан байлээ. Аа. Одоо өвөө нас ураад ч гэсэн бас нэлээд удцсан. Тэгээ ер нь жоохон мартагдсан. Ер нь жүжигээрөө ярина нэг тэгж байгаа. Тэгэж тий. Та нэг уламжлалаа сэргийгэж чадахгүй бол би ингээд юу яа авч үлдээ. Та нэг ихээ шилжүүлээч гэх юм. Авч үлдээ. Тий. Тий ярина. Аа. Наач дэгүүл нэрээ их зүгээр л юм байна. Хамаатан садны хүүхдүүд ойр өсөөд тий. Тий. Тий ярина. Баяраар би винтага ууса бахт өнөр би винэга мэдээд ойрхон байж байгаа суух зүгээр л юм байна да. Харин За төвшөөгийн хувьд хөө. За төвшөөч тэгээд одоо шинэ жилээр бэлэг авсаа авсаа одоо сургууль багч нь сургуулийн юм юмд ороод нэг бэлэг авдаг шин. Ааха. За тийш жавчила. Би бас нэг ом ом болж исэн санагдаад байна. Нэг шинэ ом болоо, хууч ом болоо тий. Тий. Ааха. Тэгээд нэг нэрээ аль нөгөөх нь явж юм аваад нэг тийм дорж авч ийлаа. Аа. За тэгээд ээж аваас авч ийлаа. Тэгээд 10 мар төгсөлөөч. Тэгээд баг 6 7 дугаар анги хүртлэе билдэг аваад тэгээд тэрнээс ууш томроод тэгээд авч явах болцсон бох уу? Би чинь хипхоп хипхоп руу ороод ааха. Юун билэг билэгтэй мартаа болоо биз. Сайн санагдахгүй л байна. Ааха. Тэгэхэд одоо бол ихнэрээсээ бэлэг авч ийн хатмуудаасаа бэлэг авч ийн ээжээсээ авч ийн одоо тэгэхэд өөрч бэлэг өгж байгаа хүн алга дөө. Манай ихнэр их сайн хүмүүжлтэй сайн бэлэг өгдгийн. За. Аа. Тэг хатмууд өгдгийн. Ааха. За тэгэл мань нэг тийм л бэлэг авдаг л хүн байна да. Одоо тэгэхэд Одоо ч тэгээд авахаасаа илүү өөрөө өгөх л эрхтэй л болоод байна л да хүүхдүүдтэй. Тий, тий. Тий, тэгэл он төгөхөд ирэхээр нөгөө ихнэр сайн судалгаа хийцэн байдгийг. Ааха. За, тэр нэг тийм юм авна гэж яриад байгаа шүү. Энэ ийм юм авна гэдэг байгаа. Энэ ч бас их сони юм байна шүү. Эрхтэй хүн ч юм уу эсвэл бие ч юм уу тэгээд тийм юм умыг нэг юу яахгүй юм байна уу? Ашгүй бүл байдгүй юм байна. Биш нөгөө нэг Тэр мөрөнд нэг сатаахгүй тэгээд мартцсан явж гин. Аа. Тэгээд он дөхөөл ирэхээр л ихнэр ярахаар л гин санаж байгаа юм шиг. Хөөш одоо нөгөө нэг бэлэг мэлэг яан шүү, маан шүү гэх тэр нэрээ бэлэг тэгэн шттэ гэж. Аа. Тэгээд за одоо юу яах уу гэх тэр ашгүй манай хүн бүгдийн нарийн сайхан судлаа тавьсан байт. Аа. За одоо тэр баг тедэн сарын тедэнд нэг тийм авахсага ярьж исэн, тэр тэгж ярьж исэн гэж. Тэгэл мань тэрийг нь дагуулаад за тэгвэл тэрийг нь тэгээд авчихё энийг нь ингээд авчихъя гээл. Аа. Одоо тэр энэ нөгөө дэлгүүр хоршо хаацсан ч гэсэн нөгөө онлайн худалдаа гэж нэг айтайх юм байна тий. Тий. Тэгээд одоо тэр чинь бас асуудалтай байна аа. Тэгээд уулын захиалх нь гарч орохгүй амар боловч нөгөө бэлэг нь ирэхээр тэрийг нь худалгаасаа хуурж нууж муудаг нэг тийм юм бас ах шиг. Аа. Тий одоохондоо тэгэл ихнэрл тэрийг их сайн зохион байгуулж байгаа бэлэг бэлдэж байна. Манай одоо бас нэг
би гой авсан гой билэг гэхээр дандаа идэж уух юм л авч исэн болоо гэж бодогдох юм хүүхэд байхад. Ааха. Тэгэхээр нөгөө нэг жил болгоны бэлгэл гой л байсан байлгүй дээ. Тэгэхэд ч нөгөө байнга нэг хит тим гой гой юм идээд ах юм биш тэгэл. Тийш үү тээ. Бэлгэ хадгалж идэх гэдэг чинь асаан байла да. Манайс нөгөө тав хүүхэдтэй айл болохоор хадгалаад нөгөө дөрвөн чинь ард нь бэлгээ авч үлдэж гайхуулж идэх гэдэг чинь бас асуудал байна шүү дээ. Ааха. Нэр хамгийн хурдан идсэн хүн болов тэгэл баяргүй болно шүү дээ Жинка. Ааха. Дараа нь хүний бэлгнээс жоохон гордох маягтай. Тэгэхгүй хамгийн сүүлд нь аваад үлдчих юм бол тэнд чинь нөгөө идэх чинь Жинк харцаараа хөдөлгөнө шүү дээ. Тэрийг тэг тэгвэл тэрнээсээ жоох нэг өгнө. Ааха. Темирхүүл юм байсан санагдаж шүү. Зүв зүв. Би нөгөө юуг амар их одоо яг ингээд сансаж нөгөө тетрис байдаг гэсэн штэ ингээд нэг хяттай нэг иймэрхүү үдртэй ингээд нэг тоглоод байдаг гэсэн. Тэрийг нэг бэлгэнд авч яснаа санаж. Тэр ихтэй айгүй бүр чихтэй хийх баярлж иж билээ. Тэгээ тэрийг амар нандингэж буу яаж иж билээ. Тетрис авч яснаа нэг цагаан хар мар эдрийгэ гардаг гэсэн штэ тий. Оо яан зур тетрис эвлэгчээд хажуу айл руу орж тетрис метрисийг тоглодог байлаа ши. Билгүй баах уу? Тэр исто гоё. Хоча компьютер штэ амар болдог штэ. Манайх чи бүр гэр бүлэрээ мүлэрээ хажуу айл майлтаа орж ороод нөө хоёр баг мөг болоод аа вэж цугтаа мөгтөө үздэг байлаа штэ шинхэ. Тий, бүр багаараа тоглож байдаг тий. Танки. Танкич исто баг болж байгаа л үздэг байсан тий. Тэр тоглоом моглом одоо буцаа гараад ирсэн юм биш үү тэр компьютер ч аа. Тийм байли. Буцаа сэргсэн байлээ тий. Тийм тэр хожа компьютер нэрээр тоглодог байсан шүү. За тэр Петрс гоё билег авсан юм байна оо. Гоё билег, гоё билег. Тэр бол бас тэр болгон бас тухайн үедээ бол хүүхдүүд аваад идэхгүй том билег байлаа шүү дээ. Тэвлгүй яах вэ? Тийм их Петрс л өгөх гэж байгаа гоохоо шүү. Би байсан бах, чи байсан бах, шрот байсан юм болоо яасан юм бол тэгэл очроо тетэстэй байсан юм уу? Байсаа байс. Тетэс байсан, хожа компьютер, Sega ер нь бол бүгдийн байсаа байс. Ааха. За шинэ жил бэлэг ингээ ярьлаа. Тэгээ гоё дурсамжаа ингээ ярьлаа. Одоо ингээд бүгдээрээ ингээд одоо ингээд энэ бүгд чи ингээ бидний хүүхэд байхад л ингээ аюугаа тод үлдчихээд байгаа. Тэгээ энэ ингээд тод дурсамжуудад ингээд хамгийн их голлох үүрэг гүйцэтгэжсэн бол за мэдээж нэгдүгээр аав инженер байна те. Аав инженер энэ бүгдийг гоё зохион байгуулалаа. Тэгээ биднэрт ингээд гоё тод үлдээж чинь. За дараагийнх нь бол багш нар байгаа юм те. Тэгээд ингээд бусад усуд. Тэгвэл одоо бид нар аауд бид нар одоо жишээ хүүхдүүдтэй энэ шинэ жилиг гоё дурсгалтаач гэдэг юм. Ингийн тулд яг юу хийж ийна? Ер нь яг юу хийх ёстой юм болоо? Энийг нэг асуух гэсэн. Одоо Эбунат те 2020 оны шинэ жилиг хизээч мартагдахааргүй өнгөрөхийн тулд аав очроогийн зүгээс юу хийж ийна? Төвшөөгийн хувьд мөн ялгаагүй те. Эргээгээд нэг Эбуна ч юм уу эсвэл хүүхдүүд нэгэл том болоод ярина штэ. Найзуудтайгаа шинэ жилийн талаар яг л ийм хөөрөлтөө болох бах те. Тэхэд л мартагдахааргүй. Баг одоо дурсамж бий болохыг бол одоо саяны манай жүжигийн тэр эхлүүлсэн юмыг би одоо авч яваал тийм ээ. Тэгж эхлүүлэл гэж яг хав сая бодлоо л даа ер нь. Өмнө ч бодож байгаа юм л даа сая төвшөөг асуухаар л нэрээ баг энийг дараа жилээс аваад ингэ явчих. Яг нэг Ибунагийн төрсөн өдрийг бол яалтчгүй ингээд дандаа зураг зарж ингэж альбомд хийдэг. Дандаа юм зурагтай тий. Одоо 3 нас, 1 насны, 2 насны, 3 нас, 4 нас ингээд явсараа байгаад 18 нас сүрхээд тэр альбомыг өгье гэж боддог л тоо. Аха. Яг тэрийг бол бодож ирсэн. Яг шинэ жилийн дурсам чи хүүхдтэй яаж үлдэх хөө гэхээр одоо за ямар ч юм ёлтгийн хамт сасалцээ. Шинэ жилээр гоё бэлгийн өгдөг бай. А дээрэс нь яг бас ингээд одоо тэр хамаатныхаа хүүхдүүдийг дуудаад ингээд одоо шинэ жилийн пари тий. Дүнц дүнц. Тэдэр ч одоо хүүхдүүдийн пари болчоод байна шүү дээ. Аха. Хамаг үнэтэй цайтай юм байна. Дээр тавьж ягаад нэг үдэр дуудаад тэгэл. Тэр чинь гэхдээ бас хөөрхөн тэгэл дурсамж болсон л та тий. Одоо том болоод ботход өртөл. Оо манай хийдэг байсан. Өчир ахын дотож шинэ жил хийдэг байсан ингээд тий. Тий. Тэгээс найзуудтайгаа эдэр ярихтаа ингээд ярих нь биш тий.
Дөөдөө ихч очроо ах хоёринд очиж гээл ярихад биш тээ. Тий. Шинэ жилээр л хідүүлээ нэг гоё цуглддаг байж билээ гэж том болчоод одоо ярих болгоо. Тэгээ болж өгвөл тэрийн сайхан дүрсжүүлээд тийм ээ YouTube мөтөв тавиад өөрсдөө одоо энэ юм дүрсжүүлж тавина гэдэг бол бас их том соёл юм болсон ш. Энийг бол манайхан бол одоо бүр хэрэгжүүлээсэ гэж би бүр бодоод идэнтэй айл болон камертай байгаасаа. Одоо хүмүүс чинь заа нэг камертай бол бичлэг хийжлээ, эдитлэх хэрэгтэй ядаргаатай юм. Зүгээр автомат эдитлчдэг зөндөө сайхан програмууд зөндөө байна шүү дээ, тийм ээ. За тэрийг сайхан ингээд тэгэд энийгээ ингээд дурсамж болгоод YouTube тавиад эн чинь баг одоо бичлэгийн одоо альбом болж байгаа шүү дээ, ер нь бол. Ер нь бол. Тий. А тэгээ бас нэг гоё юм нь. За. Нэг гоё юм нь одоо ингээд маргааш 31-нд бид нэр аавын дочин очихоор бид нэр альбом үздэг юм. Аа. Тий. Тэгээл нэг хоорондоо инээлтэл энэ юм байсан мэн тэр юм байсан гэхэл нөгөө одоо манай гэрт бол альбом байхгүй. Одоо манай гэр бүлийн альбом баг Instagram болчихлоо шүү дээ, тий. Тий. Аав ээжинд очихоор нөгөө олон зузаан альбом чинь ингээд аваалгастай байж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь нэрээ яг тийм ээ шинэ жил олгоноор бид нар нэг юм альбомоо үздэг нэг тийм бас. Уламжлал бай, тий. Яс жанлтай гэдэг юм уу? Тий, уламжлалтай, тий. Гоё юм байна. Аа. Чи одоо 21 онд өгш наадхын зориг болгоод хариуцаад аваа одоо нөгөө хүүхдүүдийг цуглуулдгаа. Хартий. Тэг юу нэ авна ер нь бодоод тасан чинь авсан лөө. Гэвч би ч одоо хамгийн нөгөө солиут буудахт хүслээ ширмдэг дээр наадхаа бичээд модон дотор ингэ хураа аваах ш. За ер нь яг тэгнэ. Аа. Аа бид дээ. Өнөөдөр тэгвэл гой. Хүүхдүүд ингээд өсөөл том болсны дараа очраа ахыг бол мартахгүй ш. Хизээч мартахгүй ш. Тэ. Тэ. Тэгээ бурхан шиг нэг юм л явж штэ. Оо очих гэхээр зүгээр штэ. Коридор орж. Тэ. Билэг барьчаал тэр үү. Одоо гэхдээ бид нар ийм байлээ. Бид нар бол нөгөө гой ах, гой ихч. Яа тэр хин ах, жага ах хэвээр гой тэр гэж ярьд тэ. Одооний хүмүүс юу гэж ярих вэ гэхээр огчр ах үнэн кул гэж ярьж штэ. Яа. Үнэн кул ах шүү гэх тэ. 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 Нэр энийг бас тэгвэл нэр хэрэг. Нэг ажил хэрэг болгоорой. Манай тэгээ сонсож байгаа бас үзэгчд хүртэл тийм ээ бас өөр гоё хэрэгжүүлчихэр гоё ямар санаа байна. Тий шинэ жил. Тэрийг бас бичээд бас ингээ гэр бүлт нэг уламжлал байдаг шүү тийм ээ. Айл болгоны хийдэг уламжлал танаа гэр бүрт ямар тийм шинэ жилийн уламжлал байна гэдэг бас комент хэсэгт үлдээгрээ гэж хусъя. Тий гоё айдинуудаа гоё солилцъя л тоо тий. Гоё уламжлал нэрэ тэр уламжлалаас нь бас нэг аваад гоё тийм дурсамж үтээвэл гоё юм байна тий. Тий. Тийм байна харин. Тий за Маш их 31-нд одоо хүүхдүүдийнхээ үг мөгөнд л орж ивэл сайн байх гэж бодож байгаа юм. Юм цэвэрж нэвэрлэхэд нь одоо тэрийг нь өмнөөс нь хийж мижидэг. Тэгэхэр л манай хүүхдүүд их сайхан ааш сайтай байгаад багш шиг үгүй юм. Ааха. Тэг. Тэр нэг юм асуучихуу. За. За. Найзуудын шинэ жилийг та нар ер нь бас яаж хийдэг вэ? Найзуудынхаа хүрээнд үү? Тэг, найзуудын хүрээнд бас нэг чинь нэг том юм алтан байгууллага байгаад байгаа юм тийм ээ. За нэг алтан байгууллагын шинэ жил бол юм цаанаасаа бүх програм нь захирлын тушаалаар ийм юм хийгээ гарчдаг тийм ээ. А найзуудын шинэ жил чинь ерөнхийдөө хэн болгохны оролцоотой тийм ээ. Бас нэг гоё юм байдаг шүү дээ. Тийм. Найзуудын шинэ жилийг ер нь та нар яаж хийж байна? Хүмүүс ус их ач холбогдол өгдөг болсон байлаа. Аа. Тэр сүүлийн үед нэг тийм болоод энэ үгүй юу? Энэ одоо хэр удаан ийм хийж байна? Аа. Авто би бол найзуудын шинэ жилд ороагүй яг одоо Америк 4 жил би найзуудынхаа шинэ жилд ороагүй. Тэрнээс өмнө бол манайд бол нэжгэл тэмдэглдэг байсан. Эсвэл тэр нэг өрөөнөөс мөлхөөл гардаг байсан зүгээр. Энэ ямар гоё шинэ жил вэ наа чиг. Тийм. Энэ дэр нэг юм байгаад нэг тодруулсан. Тийм. Найзуудын шинэ жил чинь бас нэг юм хоёр бүсээр явах гээд байгаа байхгүй. Тэгэхгүй бол яг бүгдэд гоё тийм сэтгэл хангалуун байж болохгүй болчиход байгаа. Чадахгүй байгаа. Жишээ нь хүүхдүүдтэй найзууд дараа нэг шинэ жил хийвэл илүү гоё ингээ коллектив үүсээд ингээ илүү гоё тэр шинэ жил. Тэгэхгүй бол ингээ бүгдийн ингээ холцохоор нөгөө хүүхдгүү дөнгөж одоо те юугийн синглэр байгаа ч юм уу эсвэл тиймэрхүү ингээ найзууд ч нөгөө хүүхдтэй олсуудраа ингээ ирэхээр нэг жоохон тийм болчоод идэх юм шиг санагдсан шүү дээ. Надад зүгээр ажиглагдсан юм. Нэг тийм байл шүү. Магадгүй те. Тийм байна. Тийм. Тийм байна. Тэгвэл одоо ингээ хүүхдүүд хоёр хуваачч бас хоёр хуваа нэхэр зар энийг нэг гоёл зохицуулмаар юм шиг байлээ тий. Тийм байна. Тий. Тэгвэл одоо хүүхдүүдтэй ээж аав нар ч уулзахаар хүүхдүүдэд яриад
Аа, тэгээд нөгөө хэд нь болохоор ингээд тэд нэг чимээгүй ингээд суугаад идэх юм бэл. Яг тийм ажиг. Өмнө 4 жилийн өмнө 4 жилийн өмнө найзуудын шинэ жил хийдэг байхад чинь за манайхнаас тоотой хэд нь хүүхэдтэй идэх гэсэн. Аа. Манайхан чиг нэг сүүл хүүхэд гаргасан залуучууд шүү дээ. Аа. Хүүхэдтэй болсон залуучууд. За нэг тоотой нэг 3 4 л хүүхэд байдаг байлоо яалаа. Тэгээд нэг дийлэнхэн дандаа сингл ч юм уу найз охинтой байдаг гэсэн учраас айгүйх тийм шинэ жилийн тийм одо жоохон уулттай ч гэдэг юм уу юутай нэг гой хувц өмсөж байгаа л те солиут молиут буудаг гэсэн. А энэ жил ирсэн харин ярьсан чинь тэр уулт одоо тийм шинэ жилээ болоод ямар ч байсан фонд үсгээд фондороо одоо нэгний өвлийн үгээ болгоод нэгний цасан охин болгоод ингээд хүүхдүүдтэй одоо бүгд хүүхдүүдтэй болцсон байгаа байхгүй. Тэгэхээр тэр айлуудаар явж хүүхдүүдтэй бэлэг тарая гэж ингэж ярьж ирсэн. Аа. Наач юм бас их гоё санаа байна те. Тийм бай. Яг өвлийн үгээ нэг жоохон бүдүү махлаг өндрийнхөө нэг өвлийн үгээ болгочих нь штэ. Аа яг. Яг нэг турхаа нэг жижигхэн битээ нэг ихнэрийн нэг юу болгож өгөөл. Засаа охин болгоо. Засаа охин болгож өгөөл. Тэгээ нэг сармаг. Тэгээ нэг сармагчтай орчход л хангалттай штэ энэ нь болоод. Тийм. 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 Тэгээ одоо ч юу нэг бидний яг найз нарын хүрээлэл жүрэн дийлийнх нь одоо гэр бүлтэй хүүхдүүдтэй олчлоо дөө тий. Тэгсэн тийс. Тэр чи одоо яг үнэндээ зүгээр бас л нэг цаг хугацааны юм болж байгаа хэлтэй бүгдээрээ хүүхэд мөхөдтэй болсон. Тэгэл нэг уулзаал тэгэж ууж идээд ах сонирхолч одоо нэг юу багасаа байлгүй дээ. Тий. Тэрний орон нөгөө хүүхдүүдтэй болсон болохоор өөрснөө ууж идэхээсээ илүү хэдүүлээ нэг нэгнийхээ хүүхдүүдийг хөөрхөн баярлуулчихъя гэдэг санаал их гарах байлгүй. Тий. Тий. Тэгвэл түрүү ууж идэл гэвэл шинжилтэй шинжилгүй л ууж идэж штэ. Аа. Тийм биш үү? Ухаа ууя гоё хувцас өмсөө тэр ууя гэвэл тэгэл гоё хувцас өмсч очивол ууж штэ чи ядаад байхгүй. Тэгтээ бас тэр дунд чинь нөгөө хамгийн хамгийн итэр тодролдог байсан юм аа. Энэ жил хамгийн одоо амжилттай явсан хийн те. Тэгэл одоо энэ жил хамгийн одоо аав жишээлбэл болсон бол одоо тэрэндээ нэг тусгаарлын бэлэг барьдаг те. Энэ жил одоо чи ганцхан аа боллоо ч гэдэм үү. Эсвэл альбан тушаал агсан найзыгаа чи амжилттай ч гэдэм үү те. Гэтэн бас нэг тийм үү номинац номинац явуулдаг байсан юм аа бид чи их сүртэй. Тэгэд өөртөө юу яа нэ дуу муу бэлдэн те баг болгоч штэ бид чи баг 14 тавлаа нийлдэг. Тэгэл ингээл 3 4-өөр нь баг болохоос урлагийн номер гаргаад хөтлөгч мөтлөгчтэй болоод бас их сүрхий явдаг байсан юм. Бараг л тий супер азтан тодруулна суглаа суглана гэж ноутбук өгнө гэ хэдэн жил ярьсан. Тэр ноутбукных нь мөнгө нь босхгүй заа юм. Энэ жил шилдэн шилдэгдээ ноутбук өгнө шүү дээ. Бэ мөнгө нь босхгүй тэгэл заа шиг шиг дараа жил бол тэгээ. Их ч олон жил явсан да нэр. Хөө хинтэ шилдэн шилдэг суглаа суглаулаад айгүй айтайхан зохион байгуулалттай. Тий. Энэ очроогийн гэр бүлийн найс нөхдөд идэж шинэ жилийн баяр ёстой гой зохион байгуул тэмдэглэдэм биз дээ тий. Гэс сонсоод ирсэн чи. Сайхан баярлж чаддаг хүмүүс юм аа. Ёстой гой баярлж чаддаг гайхалтай байсан юм би. Гой тэмдэглэдэг байсан аа тэмдэглэдэг. Зээ зээ. Төвшөө найзуудын шинэ жилийн тэмдэглэж байв уу? Найзуудынхаа шинэ жил минжил яаж? Одоо нэг за мэн нада ёстой найзуудын шинжил минжил гэж тийм байгаад бохо. Ааха. Санаанд бол байхгүй л байна одоо яг тэгээд найзуудаараа цуглараад шинжил хийж исэн юм гэж. Тэгээд хэцүү шттээ одоо тэгээд нөгөө найз охинтой нуу юм тэгээд айгүй над жаахан нэг тийг санагдаад шттээ. Нэг найз охинтой болчоор нөгөө найз охинтойнууд нь хоорондоо нийлээд идэг тий. Нөгөө синглүүд байгаад идэг. Синглүүдтэйгээ нийлж гэхээр нөгөө найз охин чинь нэг жоохон таглаад үтлээтэй болсон гар учраас жоохон бас ойлголцохгүй юм юм байна. Тэгээ хүүхэдтэй бол чинь тэгэхээр хүүхэдтэй хүний чинь хүүхэдгүй хүн ойлгохгүй. Хүүхэд байхгүй найз охингүй чи яаж ойлгох вэ? Ааха. Тэр юм гээд одоо л харин нэг очиж юм очиод нэг тийм найзуудын шинжил хий барий гэвэл нэг гайгүй болох байх л гэж сая мань бодлоо. Тэгээс биш мэнэс тэгээд нэг найзуудын шинжил минжил гэдээ тэгээд исэн юм бол санаанд бол байхгүй л байна. Байхгүй нь харин. Нэг шинжил дээр манад л нэг манай хідэн найзууд ирж мэрээд нэг шинжил хийж исэн юм санаанд орж ийн. Биш нэг тустаа гарцсан байж байгаа. Тэгээд ихэд л манай найзууд чинь би хүүхэд болцсон байхад манай найзууд чинь хүүхэд байхгүй найз охинч байхгүй хүмүүс л бас дотор нь байж исэн шүү дээ. Аха.
Одоо ч тэгээ бүгдээрээ сайхан хүүхэдтэй болцоод аав ээж болцоодсон болохоор одоо нэг уулзаа тари ёстой номинац номинац чадгаруул юм яриг юм яг газар авах хөх шүү. Тийм бай. Тий. Одоо нэг цаг үеийн айгуу гой таарах юм байна. Яг саяны очроогийн ярьсан шиг ингээ бөөнөрөө нэг айл гэрээрээ нэг ороод эсвэл болоод нэг зохион байгуулалттайгаар нэг юм хоолны газар ч гэдэг юм уу юу гэдгийг бөөнөрөө цуглараад ноцтой гоё хуцуу хуцаа өмсөөд хүүхдүүд ингээд нэг програм зохиож өгөөд нэг талд нь хүүхдүүд нь баярлаад нөгөө талд нь ээж аав нь баярлаад нэг бүжгэлж мүжгэлээл нөгөө ихнэр нөхрүүдээ хооронд нь танилцуулж барьчихвэл бас гоё юм байна тийм нэрэ. Энэ очроос ямар гоё гоё тийм айди сайхан баярлуул тийм бэ. Аа гайхалтай. Наад үсэрд асуусантай холбоотой юу? Бас тэгвэл би бас нэг гоё юу хэлчихөө. Найзуудтайгаа нэг ярьсных. За тэгье. Бас юу яадаг багхгүй юу? А 10 сарын 10-нд ингээд найз нэрийн баяр болдог багхгүй юу? Энд баярыг бидэд яг ингээд тэмдэглээд бидэд 6 жил болж байна. 10 сарын 10-нд. Хөөх. Гэхдээ яагаад гэдгийг ингээд айгүй нэг удаа бид нар яг ингээд хэдэн оны хэвчлээд нэг 6 жилийн өмнө заяо. За нэг 14 он хавцаа. Ибуна төрөөгүй байсан гэхээр 13 онд юм байна. 13. За ингээд 7 8 жил тэмдэглэж байгаа юм байна. За юм. За. 13 онд ингээд байхгүй. Бид ингээд бүгдээрээ ажилд орцгоцсон. Тэгээд тийч нэг шин залуучууд байгаа шүү дээ. 11 он төгсцгөөсөн залуучууд. Тэгээд зарим жил 2 жилийн дараа ажилд орж байгаа. Гэтэл 13 онд бүгдээрээ ажилд олцсон байсан байхгүй юу? Аа. Тэгээд бүгдээрээ ажил дээр суужвал маа нэг найз чатан дээр юм бичээл бүгдээрээ хамт хоол идэхгүйгээл. За тэгээгээл. Тэгээд бид найзынхаа хотын төвд бид ингээд нэг ресторан дуулзаад юу яадаг байхгүй юу? Хоол иддэг байхгүй юу? За. Тэгээ хоол идээл. Тэгэл нөгөө бүгдээрээ цугларцсан яаж байгаа зав. Бүх нөгөө нийлдэг 13 4 залуучууд чинь нийлцээ хөөрсөн сэтгэлдээ уу ийдэх юм байна тест юм. За. Бүгд ажиллаад баслая гээл те. Тэгээ тухайн үед нөгөө шинэ ажилтсан байсан болохоор жоохон айцтай. Тэгээ захиралдаа юу гэж хэлэх вэ? Юу гэж худлаа хэлэх үү гээл. Тэгэл бүгдээрээ хэвээр за хинч мөрөхгүй шүү. Бүгдээрээ ингээд хэвээр бараг л нөхөрлийн төлөө бүгдээрээ нэг өдөр ингээд юу яа. Мангар ихт цаа юу. Бараг 1-2 цагийн алдад ууж эхэлж байгаа шүү. Хээх за. Тэгэл ерөөсөө тэр өдөр уугаал оо тэр чи эргүүлжүүлэх зодоо нүдэ бөө юм болсон цай тэр өдөр чи таа байсан нэг цагаас хойш уусан хүмүүс чинь бараг 9 цагийн алдад эргүүлжүүлэхээс гарч байгаа шүү дээ ёо ёо тэгэл бид нар чи яг за ерөөсөө энэ өдрийг бүгдээр яг найзуудын өдөр гэж бүгдээр ингээд 10 сарын 10 гэдэг өдрийг тэмдэглэе тэгээ одоо бид нар ингээд 10 сарын 10-ны энэ өдрийг бүгднтэй ингээд жил алгасахгүй тэмдэглэдэг болсон тэгээ бас яг тэрүүгээр ингээд бид нар бас л яг адилхан би биндээ ингээ бэлэг солилцдаг заа юм хүн болгоо нэг нэг бэлэгтэй ирдэг тэг ингээ суглаа суглаж би одоо чам зориулсан гэхгүй би суглаа суглаад тэр хүний нэр гарч ирэх юм бол тэр өөрийнхөө бэлдсэн бэлгийг тэр хүнд өгдөг тийм уламжлалтай гэхдээ ингээ бүр нөгөө хамгийн анх 13 оны шиг мал остлоо ууж идэхгүй зүгээр л бүгдээр ингээ хэдэн найзууд уулзаж сууж агаал тэгэл ингээ бэлгээ гардуулаад үг хэлэх нь хилээл те одоо тухайн жил одоо гомдсон ч байдаг юм ингэсэн ч байдаг би чамааг ойлголоо те заста манайга уучлаарай тэр үед ингэсэн байлаа шүү гэдэг юм сэтгэлийн үг явдаг нэг тийм бас баяр байдаг юм 10 сарын 10 вау ямар гоё баяр тий Тэгэд манай найзуудын ихнэрүүд үрт хилдэг байхгүй юм за та найзууд аюуд тийм одоо коллективтэй те ингээд бүр айгүй гоё ингэж үлгэрдэг юу юм аа бид нар чинь 6 настайгаас эхэлж найзлсан одоо үртэл ингээд яг 14 лээ баг нэг ангийн бүх банд төр ингэж найзлдаг тийм найзууд тахгүй. За за ёстой оны төгсгөлд ямар гоё гоё юм сонсч ба 21 онд яа харахгүй хэрэгжүүлэх юмнууд байна да наача. Гайхалтай. Гайхалтай. За за за. Манай очроогийн иргэн тойрныхан бол үнэхээр баярлж чаддаг юм байна. Сая найзуудын тэр баяр моёр бол гоё юм байна. Тийм бай, тийм бай. Цүн баярлана, цүн баярлана. Эе бас бөөнөрөө тэгээд цаахан ярьж хөөрөөд нэг тухтайхан суугаад цаг зав гаргаад те нэг өдөр мөдөрт өөдөр чи зүгээр ирэхгүй бас бэлэг мэлэг бэлтсэн тийм бай. Оо тий сэтгэлээр стон сэтгэлээрээ бэлдсэн шүү дээ. Хэдэн өдрийн өмнөөс гоё юм байна. Гоё юм байна. Чинээрээ стон үнэхээр гоё юм байна. Одоо энэ уламжлалтаа алдахгүй л их олон жил тэмдэглээрээ гэж юрой тий. Баярлалаа. Ингээл явах хэрэгтэй шүү тий. Нэг юм ирчүүдийн нэг юм шивнээ тэгээд алдагдахгүй байх л та. Нэг ирчүүдийн нэг юм шивнээ гэж нэг юм байна тий. Бид нар ичнэ олоолаа найзсан гэсэн одоо ингээл бүтэн жил бид нар чи бие биедээ гомдно тий. Тэгээд үнэхээр боломжгүй үед нь ингээд
тусалж чадаагүй эсвэл боломжтой байж байгаад нэг тухайн өдрийнхөө сэтгэл санаанаас болоод үгүйгээд найзаагаа гондоолсон ч юм уу тиймэрхүү юм зөндөө байгаа шүү дээ. Тэгээд яг тэр тухайн одоо тэр 10 сарын 17 одоо тийм сэтгэлийн үг тэнд ямар ч ихнэрүүд байхгүй зөвхөн бит хэд л байдаг те. Эхнэр ингээ хавжууд сууж байгаад байх юм бол шоолно шүү дээ. Оо миний хайр чинь ийм том бэлтэж ийм жоох хүүхэд шиг ингээс найзаасаа уучлахгүй ла молач гэдэг юм уу те. Яг л нөгөө 13 дөрүүлээ ингээл нэг өрөөнд орчвол би бинээсээ уучлаа. За тэр дунд өүлээ мальтаач бас болно. Оо за за ямар гоё юм. Жиг сэтгэлээсээ байх юм биш үү? Тэгээ бас тэгээ бэлгээ өгч ин штэ. За ингээл найз нь ингээд ингэсэн шүү. А тэрийг манай ангийн дарга удирдах явдаг тэр өдрийг. За ингээд айгүй олон жил хийдсэн ангийн дарга байдаг хөөхгүй. Тэгэл тэр бүх үгийг нээлт хаалт бүгднгийн яа нэг зохион байгуулалт явнаа тэр чинь. Оо зэ зэ зэ. Ямар гоё юм бэ те. За яг энүү шиг ингээд очроогийн найзууд чиг ийм гоё одоо уламжлалтай ч гэдэг юм уу. Тэ найзуудаараа ийм гоё баяртай ч гэдэг юм уу. Тим усууд эдэр байх юм бол бас сэтгэлдээ хуваалцаад гоё санаа оноогоо солилцоороо 2021 онд гоё хэрэгжүүлээ л та те найзуудтайгаа. Хөш хүмүүс ингэж найз нөхдөд чи ингэж гоё баярлдаг юм байна. Ингэж гоё уулзалтдаг юм байна гээл те. Зээ. За ингээ ер нь бол цаг хугацаа бол нилээ явсан бай. Тэ. За тэгээ сүүлийн хормыг одоо нэг сайхан базаад ба зангитаа зангитаа тэ. Тэгээд 2021 оныхоо одоо ухтаад ч гэдэг юм уу. Эсвэл 20 оноо үдээт ч гэдэг юм уу. Сайхан сэтгэлийнхөө үгсүүдээ хэлээд дуусгах уу яачаа. Юу гэж бодож байна тэ. Тэгээ. За. За захирал явчих уу? За надаас эхэлчихье тий. Аа төвшөө. Захирлыг нэг явуулчих юм. Тэгээ зилгүй. Тэгээч асуух юм. Автоматар шүү дээ. Автоматар нэг захирал нэг. Сайхан сэтгэлийнхаа үгийг хэлээч бас ингээд. Энд чинь 2 жил дараалал явчих бүгдээрээ нэрчүүд инхүү ярьсан байдэн гэдэг подкаст ч юм. За баг тэгж дээ тий. Тийм байх тийм байх. Баг за нэг жил хагас тий. Баг 2 жилтэй ер нь. А 2 дахь шин жилээ одоо үдчихэж байна гэдэг чинь ер нь бол тийм юм байна тийм. Үдчихэж байна гэсэн тий. Тий. За тэгээд нэг захирал энэ аамар тэгээд юу шууд ингэ хэлчихэр бас сандардгий байш шүү. Тэгээд нэг ингий гэж бодоод байна. Энэ хүртэл яг ингээ алгасахгүй сонсож ирсэн бүх улсуудаа маш их баярлалаа тий. Бүр ингээ зарим нь бол бүр айгүй тийм хүлээдэг над руу чинь ингээ ховчилж орж ирээл нэгтэг. Тэгээ тэр улсуудад маш их баярлалаа. Тэгээд ингээ хүмүүс ингээ сонсоод нөгөө үзэж байгаа улсуудынхаа сонсдог улсуудынхаа тоон ихсэх тусам бид хэд чинь бас нэг те илүү нэг сонсож байгаа үнд нэг үр бүтээлттэй ч гэдэг юм уу те. Эсвэл нэг сонсууштай нэг сэдвийг сөхөө тэрнийхэн талаар нэг ярьчихсан да гэсэн бодол бол бид гур бас өвөрлөж хоорондоо бас ярилцаж явдаг юм шүү гэдгийг ол хэлмээр байна. Тэгээ сонсогч нартай зориулаад тэгээд бас одоо энэ 2021 онд бид нар бас ярилцаад байгаа энэ нэг ирчүүд инхүү ярьсан байдгийг бас нэг жоох апдейт хийгээд сизон 2 болгоод 21 онд бас нэг арай өөр төвшөнд арай нэг шинэлгээр хийхээр бид нар бас бэлдээд байгаа шүү. Тэгээд 21 онд ирчүүд инхүү ярьсан байдгийн бас нэг арай өөр хэлбэрээр та бүхэнд очих болноо гэдгийг бол амлаад хэлъя. За тэгээд сонсдог бүх усуудаа маш их баярлалаа. Бүгд нь шинэ оны минь төрийа гэж хэлээ. За тэгээд хоёртоос тий. Тэгээд хоёртоос баярлалаа гэдгийг хэлий. Энэ болтол ингээл тий гой цаг заваа эн чинь бас ингээд цаг заваа гаргана гэдэг чинь өөрөө айгүй гоё ихгүй. Цаг заваа гаргаад тэгээд сүгсэн сэдв болгон дээр нин уугу гоё ярилцаа тий. Оо энэ дээр би үнж. Оо энэ дээр боли би ярмааргүй энэ ч гэдэг юм тэгэлгүйгээр тэгээд цаад утгаараа эн чинь өөрийнхөө тэр сэдв дээр өөрийнхөө үзэл бодлыг хэлж ийна гэдэг чинь бас нэг сонсож байгаа хүнд нэг тийм нэг тийм ID ингээ өгчөж байгаа бохгүй юу. Тэгээ ингэж өгж байгаа тойртой бас маш баярлалаа. За ийм байна та. Баярлаа. Захирлаа баярлаа. За. За төвшөө явах уу? Нүлэмсэн арчаад энэ чинь өөрөө байна. Бүр ойлж чарлахаас нүмэн хийлүүлэхгүй байна гэж юу. Тэр сайн нүлэмсэн арчаад бүр ингээл ороод. За тэгээ одоо тэгээ баг 2 жил хийжлээ. Баг л 2 жил болчихж байгаа аах шүү. Тэгээ энэ бас л багхгүй хугацаанд цуг өнгөрүүллээ. Тэгээд хамтрагч залуучуудаа баярлалаа гэж хэлийх. Нэгдүгээр аа хоёрдугаар бүх сонсдог хүмүүстээ баярлалаа.
Тэгээд бүх хүмүүст эрүүл энэ хийгэл хүсье да. Хэдүүлээ эрүүл энэ хэл байх юм бол олон юм үзэн штэ. Амьдрал тэгээд амьдрал амьд байх ч хамгийн сайхан юм тий. Тэгээд хэдүүлээ өшөө гой гой юмнуудыг их үзэх байх. Өнөөдөр ч гэсэн надад бас айгүй гоё санагдлаа. Энэ очроогийн дийлэнхтэй очроогийн ярьсан юмнуудаас бас ингээд амар сонсож бас айгүй гоё ингээд сэтгэл хөдлөл мэдрэгдээд их гоё байна надад тий. Хэрэгжүүлэх юм ч ингээд олон тий баг хоёроод жилиг цугтаа өнгөрөөсөн та хоёрт бол баярлалаа гэж хэлээ да. Хэдүүлээ би юунийгаа сонсож ойлголцсон чи ямар нэгэн байдлаар ойлголцохгүй байсан ч гэсэн би юунийгаа хүлэн зөвшөөрдөгт нь би баярлж явдаг. Үнэхээр дургүй байсан ч гэсэн хүний хүлэн зөвшөөрч чадна гэдэг чи өөрөө бас хүний нэг юу бах л да. Том давуу чанарч гэдэг юм уу юу гэдэг юм. Тэ заавал эсвргүүцэд ингээд авахгүй. Энд нөгөө нэг ийм юм л ийм ярилцлага их ч гэдэг юм уу ийм хол хөргөж байгаа нэг гол үндэс нь авах гэж би боддог байхгүй. Яг ингээд орхих юм ийм орхоод тэ тэгээд өөрөө үлэн зөвшөөрөхгүй ч гэсэн алгасаа дараачих дээр нь аваачдаг. Ингээд юмыг өнгөрөөж чадна гэдэг өөрөө их давуу тал болдог гэж би боддог. Тэгээд за тэгээд хоёр жилийн хугацаанд ийм зан чанартайгаар хүлээцтэй байсан залуучуудтай баярлалаа. Та хоёр болон гэр бүлд нь сайн сайхны хүсье. А өдөр хүртэл сонсож ирсэн хүмүүстээ бас эрүүл энхийг хүсье да. Одоо 21 онд хэдүүлээ алнаа эдэр гэж хэлээд яах вэ? Одоо 20 онд тэгээд хэлсэн чинь залуулахаа шахсан. Тэгстэй. Тэгэхээр одоо 21 онд юу ч хараа хэдүүлээ гэж хэлэхгүй юу? Чимээг үхэл юм аа. Айч маш мар явахгүй бол 20 онд ч та божигнуулна гэж хэлсэн чи ястра өөрөө үхэхээ шахсан учраас одоо тэгээд эрүүл энхийг л үсэй да. Окей. За. За би нэг хитэв гэлээ гэж. Юу яасан? Би нэг өчгтөр уржигтэрхэн хосын жор нэвтрүүлгийг үзвэ. Өөрийнхөө орсон дугаарыг. Тэгээ зөө зургтэн дээрээ тавьж байгаа бүүдэн дээрээ тухтаахан шил сууж байгаа. Тэгээ тэр болохоор 18 оны хосын жор байсан баха тийм ээ. Тэр авцаа хийжсэн тий. Тий 18 оны тэгтээ шинэ жилийн спешиал дугаар гэж ярьж байгаа байхгүй юу? Тэгэхээр би бодсон. За ингээд шинэ жилийн спешиал дугаар болоо тэгээд төвшөө дүлгөө өнөртэй ярилцаа дараахан төвшөө чимээ нэг подкастэнд орооч яа гэх. Тэгээд би орж исэн. Нэг удаагүй. За нэг 14 оныхын дараа л хэлсэн баг тий. Тэгээд төвшөөтэй подкаст хийчихээ төвшөө ахаад санал тавиад за ингээд маа нэг найз байдаг юм Австрид байдаг төвшөө гээд найз байдаг юм аа. Ингээд гуруулаа ерөнхийдөө ингээд нэг юм юу болгоод ярьж ивэл цуурл ийм подкаст ярьж ивэл ямар вэ гэх. Тэгэхээр би зөв бөөм баяр болгоод окей гэд. Тэгэхээр чи бас нэг ойролцоол за болий яриад ярьлаа гэдэг 2 сарын хавцаа л эхэлсэн болоо гэж би бодоод нэг 2-3 сарын хавцаа. Тийм ээ. Тэгээ би бүр хамгийн анхны дугаар хүртэл яг урдчтэрхээ яг энэ мөч ингэ бодож исэн байхгүй. Тэгээд хамгийн анхны дугаарыг хүртэл би бүр миний энэ одоо юунд айгүй тод байдаг нэрчүүд инхүү ярьсан байдаг гэдэг. Одоо энэ подкастын анхны бичлэг. Тэгээд би яг ингэ нэг ажиллаа хийж явж байгаа л одоо энэ Сан Хосе гэдэг нэг хотод очсон айгүй хол очсон. Тэгээд тэнд яг ингэ анхны юугаа энэ дугаараа бичээл тэгэл төвшөө орж ирэл төвшөөтэй танилцаалтай оо сайн байна мэддэг тэгдэг гэл. Тэгээд юу ярьсан нь бол санахгүй байна. Тэгтээ бол яг зүгээр тэр үе бол амар тод санагдж байгаа байхгүй надаа. Тэгэр бас ахаад төвшөөтэй бас их баярлаа гэж хэлий. Бид хоёр санал тавиад ирчүүд ийхүү ярьсан байдгийн гэдэг энэ подкастыг үди 2 жил баг ингээд цуврал болгоод яатсан тийм явуулцсан тийм ээ. Аа 2 дугаар дэх юм бол стан нэг үзэгчтэй одоо нэг манай хүмүүс ярьдаг юм аа нэг үзэгч байхгүй үзэгч бидрийг одоо хөглдөг те урлагийнхан чих ярьж штэ ингээд би видео боддог байсан байхгүй нэрэл тэгдэг юм бахтай гэсэн чи нэрээ үзэгч сонсогч байхгүй бид гур энд ингээд яриад авахгүй те бид гурыг шүүмжлээд магтах юм магтаад даа нэг YouTube дээр ч байна бүгд ингээд нийлээд нэг хідэн хүн сонсож ийн гэлээд те тэгэхээр бид чи одоо нэг за нэг юу ярих нэг баг гэр бүл маягийн болчлоо штэ бүгдээрээс санал бодлоо солилцдаг. Тэгэхээр ингээд гэр бүлийнхэн да ингээд аж аргал сайн сайхан бүхнийг эрүүл энхийг хүсэн ерөөё л гэж одоо дуусгая да. Бүх подкаст одоо энхүү ирчүүд энхүү ярьсан байдаг гэдэг подкастыг сонсдог бүх одоо сонсогч та маш их баярлаа.
Тэгээ та хоёртай хайртай шүү. Аа. Гэж дуусгая та. За за баярлалаа. Баярлалаа, баярлалаа. Нэр очроо чи өнөөдрийн подкастыг сэтгэл хөдлөлгүй юмгалж байна. Энэ очроо чи өнөөдрөөс ойлуулчих гээд байна. Ингээл юу яагаад? Өөр сэтгэлээр явуулчих гал нь шүү. Аа. Зээ зээ зээ. Хүн сэтгэлийг хөдлөж чадна гэдэг чинь бас авьяас шүү. Авьяас авьяас. Нэр очроог ингээд сая ярьсан чинь нэр анхны дугаар юу идрийг ингээд бас дахиад нэг үзмээр санагдчихлаа тий. Тэн дээр би бол мөр одоо энийг удраагаа шууд үзмээр санагдчих. Хамгийн анх юу ярьсан? Ааха. Тийм бай. За за. Ер нь бол тэгээд маш их баярлалаа. Хоёр одоо тэгээд очроо маань бас нэг мэдээ хэлчихэд тий. 2021 оноос хойш очроо маань бас контент бүтээгч болж байгаа тий. Тэгээд очроогийн зүгээс тэр юг одоо нэгэн сошиал дээр ил байгаа юм чи хэлсэн дээр бах те очроо маань сошиал рум гэд одоо энэ аккаунтаар очроо маань контентуудаа хийж байгаа. Тэгээ тэрийг нэг ороод сонирхоод үзээрэй. 21 он очроо маань бас бид нар бас үздэг дахиад нэг гоё шинэ контенттой болж байгаа шүү гэдгийг хэлий. Яг байна. Тэгээ захирлаа. Тий, захирлаасаа бас 21 онд зөндөө олон тусламж хүссэн, тийм ээ. Ингээд зөвлөгөө авна, төвшөөгөө их сонсно. Ер нь бол контентын салбар руу яг хоо зүгээр ороод үзье гэсэн нэг бас нэг юм хоббиний юм байгаад байгаа байхгүй тийм. Анх ингээд зураг дарддаг байсан. Одоо ингээд дараа сүүл рүү жоохон бичлэг оролддог байж байгаад одоо яагаад нэрээ ингээд контент ерөөсөө хийж болдгүй юм. Бас ингээд нэг хоббигоор ороод үзье гэж бодсон. Тэгээд яг ер нь бол 2020 оны 21 оны 1 сараас эхлээд бүр яг тустай офс аваад студ байгуулад тэг яг юм бага бүрдүүлээд ерөнхийдөө гарыг гэсэн тийм зорилттой байгаа. Тэр 21 онд одоо та эдэг контентер болох болно гэж хэлсэн. За тэгээд YouTube сувг баяр үргээ баяр үргээ. YouTube сувг нь яг social room гэдгээр явж байгаа юу те? Тий, social room гэдгээр явж байгаа. Гэтэ энэ бол ерөнхий нэр. А энээсээ ингээд ерөнхийдөө одоо манах одоо юу гэдгийг нэг нууц задлахад яг одоо энэ жилдээ багтаагаад 10 өрөөний юм гэж ярьж байгаа. А social room гэдэг нь ерөнхий нэр. А энээсээ салгаад одоо game room, podcast room, cars room одоо юу гэдэг ингээд дандаа room-тэй өрөөтэй. Тэгэхээр одоо нэг юм тус тусдаа нэг юм тим юу болж байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээд Тэг. Одоо тэгэд юу яах юм? Social room гэдэг дотроо одоо ингээл нөгөө категорилод итрэн явах юм уу? Аль эсвэл тус тустай ингээд аккаунтууд үүсээ явах юм уу? Оо яг л одоо positive Mongolia гэдэг чинь яг ингээд нэг ерөнхий систем гэдэг. Энд орж хосын жорон, Big Big Family, Дөлгөөс podcast, Төвшөө podcast гэж явдаг шиг яг адилхан ингээд тийм категориудтай. Гэхдээ бүгдээ өөрөөтэй. Тийм өөрөө, ийм өөрөө, ийм өөрөө гэдэг өөрөөтэй. Ямар гоё юм. Тэг ингээд явах юм. Тэг. Аха. За за тэгэхээр шууд өнөөдрөөс эхлээд дагаад яваарай. Тэгээд 21 онд бол зөв контентер болж өгөх юм байна. Тэгээд сонсож бүр гоё санагдчихлаа тий. За тэгээд төвшөө мэн ингээд бас хүрээд ирэх юм бол төвшөөтэйгээ бас хамтарч контент хийхээр бас битээр бас төлөвлөд байгаа. Манай Positive Mongolia-ийн зүгээс тэгсэн төвшөөд бас санал тавьчаад байгаа нэг гоё контент байгаа. Social room-ийнхэн бас төвшөөд бас санал тавих үйлгүй удахгүй нэг өрөөндөө тий. Тэгин. Төвшөөтэй ингээд хамтарч хийдэг. Тэгин. Контент. Тэгээ 50-аа алга болчихоо гэдэг. Тэгээд хүн хүлээлгээд яваа. За тэгээд ингээд цаашдаа ингээд 21 онд бол хийх юм. Миний бодлоор бол энэ 21 онд бол энэ сошиал дээр энэ контент бүтээснэр 20 оныхоос илүү их тий контент бүтээснэр гарч ирэх байх. Тий, дээрэс нь энэ контент бүтээдэг улсуудын контентууд нь 21 онд илүү их чанарч байх гэж би бодоод байгаа байхгүй тий. Яаг юм бэ? Өсөлтөд их гарч ирж байгаа учраас хүүе би чи юмдаа нэг эргэж харахгүй болохгүй зүгээр ингээд тий сэтгэлийнхөө хөөрлөөр хийгээд идэх юм бол биш юм байна тий. Эдэр маань нэлээд туршлагачаад ингээд цаашаа явах болов уу гэж хараад байгаа байхгүй. Тий. Яаг юм. Чи зөвхөн Монгол хүн бол хийгээд гэхдээ 21 оноос яг өрсөлтөө эхлэх байх тий. Аа. Яг зөв. Хин үлдэж хин насагдах вэ гэдэг л тоглоом одоо 21 оноос эхлэх болов уу гэж би бас тэгж хараад байдсан шүү дээ. Одоо дуртай болгоно уцаараа ч юм уу юугаараа ч юм байгаа нөхцөл болж байгаагаараа ингээд чанар манас гэдэг юм уу тэрийг тоохгүйгээр ийгэ үлдчихлээ шүү дээ. Тий.
Тэнгот одоо хүмүүс үдсэж байгаа хүмүүс ч гэсэн жоохон цензуртаа орсон болохоор 21 онд нэлээ өрсөлдөн болох байх. Гэтэ энэ хин очроо мочроо юм шинэ хүмүүс бол бас айгүй хүчтэй харагдчих шүү. Хүчтэй харагдаж байна уу? Ингээд ороод ирэх юм. Тэгээд тийм ээ. Яг наад ирч хүчээрээ тэгээд бас гоё амжилтанд хүрэх байхаа мань бол айгүй ихтэйтэй болж байна. Жийс зураг их гоё авдаг. Бичлэгүүд дэр айгүй гоё л хийд юм байлээ. Тэгэхээр гоё болох байхаа одоо эхлээс нь өмнө хоосон багтаалаараа яг уу ямар ч байсан тэгээд харуулж үзье. Окей, баярлалаа. Маш их баярлалаа. Яруусо гол юм нь тууштай хийх хэрэгтэй. Тэр санал манлаа тавиараа тэгээ юм юм хийгээ завгүй маш. За ингээд дуусгахгүй хамгийн 2020 оныхаа хамгийн сүүлийн дугаарыг ингээд дуусгая. 21 онд болвол ирчүүлийнхүү ярьсан байдсан бол хийгдэн а гэхдээ шинчилсэн хэлбрээр апдейт хийгдсэн байдлаар бол та бүхэндээ хүрнэ. Тэгээд 21 ондоо бас бидэнтэй хамт байгаарай гэдгийг бол хэлмээр байна. За баярлалаа. Ингээд дуусгая те. За бака. За баяртай.